Өглөө яаж сэрсэн талаар дурдаад ч хэрэггүй байх. За, мэдээж хоол алгасгүй автобусандаа суусан. Өнөөдөр бол маш гоё хөтөлбөрүүдтэй байгаа. Бид тэгээд Lotte Duty Free орчоод хүмүүстэй shopping хийнэ гэсэн. Яг үнэнийг хэлэхэд бол эн чинь зүгээр л Монголын Шангрилагийн том хувилбар байлээ шүү. Юмнууд нь ч үнэтэйсэн, бид хоёр ч авах юм байгаагүй. Тэгэл давхар давхраар юм харж нүдээ тайлаад уйдацгаагаал. Тэгээ нэг давхар тийм Winnie candy гэдэг нь өөртөө чихрээ сонгоод crumble-уулж авдаг юм байсан. Араас нь бид Сөүлийн 123 давхар цамхаг, хамгийн өндөр нь өндөр цамхаг гэсэн. Тэгээ бид тийшээ орж үзэхээр болсон. Өмнө нь бас Тайван руу хөгжмөөрөө явж исэн юм болохоор Тайпегийн 101 давхар руу гарч үзчихсэн. Тэгээд ерөнхийдөө Сөүлийн 123 давхрыг бараг тэмдэг төстэй байх гэдэг юм гадарлцсан байсан. Тэгээ би нэрөө буусан чи юм Jujutsu Kaisen гэдэг анимын постэр, тиймэрхүү юм хуманд байсан болохоор надад бүр амар таалагдсан. Би ч өөрөө амар их аним үздэг. Манга занг уншдаг болохоор тэгэл лифтэнд суух гээд хоёр лифттэй, тэгээд нэг хоёр дугаар лифтэнд нь хүлээгээ суусан. Тэгээ бас хөрхөө лифтэндээ үзэх юмтай дээгүүрээ юм хүм хийцэн, од модны зураг үзүүлсэн. Тэгээд дээд давхартаа гарчаа бид нар тийм хавар хөрөнд юм үзүүлсэн чинь гинт нэгдээд тэнд зүгээр соёлын шок болж байгаа юм чи. Тэгээд давхартаа гарч ирчээл сайхан дээрээс хотоо хараал. Тэгээ би бөөнөрөө шилэн дээр зогссон, маш аимшигтай байсан. Доошоо харахаар үнэхээр их айсан. Одоо энэ дээр одоо унчвал яана гэсэн бодол амар их төрсөн байт юм аа. Ер нь бол энэ 123 чинь тэр чигээрээ одоо гарч байгаа Jujutsu Kaisen гэх анимыг рекламад хийчихэж байгаа байхгүй юу? Юу яана. За, тэгээд бид Lotte World орсон. Lotte World чинь ерөөсөө нэг өдөржингөө тоглох үнэ нь 25 мянган вон гэт юм лээ. Бас тэжгүй. Тэгээд дотроо дөрвөн давхар исэн баха, амар том юм бэлээ. Бид хоёр тэгээд хамгийн түрүүнд нэг 4D тоглоом дээр очилж очилж суусан. Тийм мандахын би бид хоёр нэг юм ов шиг ав зүгээд тэгээд тоглоом нь эхлэх чинь. Бид хоёр хоёулахна тэнж явж байхдаа өлцийн нийттэйгээ таарсан байдیں۔ За, тэгээд бид гурав цугтаа хамт тоглохоор болоод тэгэл бид хоёр исэн бол бид гурав болоод бид гурав чинь тоглоом дээр суугаад бас ингээд эрүүлтэл юм хайгаал яваад байгаа. Тэгээ амар дуртай болохоор PUBG Mobile-ийн тоглоом байсан. Тэгээд тэрэн дээр ороод очрлоо гэсэн чинь манай хоёр урдлын хоёр хүүхдийн тоглож байгаа тоглоомыг хараад одоо тэр Block Blast тоглож чинь энэ хоёр баг өөртөө тоглоод байгаа юм чи. Тэгээд тоглоом руу орчоол гэсэн чинь бас л 4D юм бэлээ. Үл нь ороо цахан байлтан боловсон ч үгүй лээ бас. Тэгээ гарч ирчгээд би тэг гинт зүгээр нөгөө усан тоглоом байсан бохгүй юу? Усан тоглоом дээр суу гэж байсан чинь метрон дээр хүрээд ирсэн байсан. Бид гурав тэгээд тоглоом хайж явах зураа хоёр хүүхэд замаас нийлүүл суулгаад нь тэд нарыг ч төлөөлөөд өөрөөр тоглоо. Тэгээд доор нэг юм үзүүлбэр явж исэн. Үзүүлбэрийн дээрээс ах үзчихэд тэгээ нэг давхартаа shopping гэхээр уусан чинь юм анийн дэлгүүр рүү ороод ирдээ. Ёо. Тэр нь янз бүрийн түлхүүрний осоор юм хүм тэг манга байсан. Тэгэл орой хоол руугаа явж идэл зам цас орж исэн. Хоолоо идчихэд хоолойгоо зургийг тарах марчиж. Тэгтээ явах вэ? Нэг гоё хоол идсэн байт юм аа. Хоолоо идчихэл тэгсэн чи гадаа цаас ороод сайхан юм уруул. За, тэг юмаа баглаад явах болсон да. За, тэгээ Монголд уулзцгаая.